ажиллаа. Тэгээд өнөөдөр өнөөдөр 4 сарын 24 байсан. Өнөөдөр 25 гэдэг. Миний он сар өдөр бүрээ яваад ирлээ. 24-г өөрөө та би бичлэг хийсэн байхгүй юу? Тэг чи 24 гэсэн. Олон удаа цэгийж чичдэг болсон юмсан. Нуцны алтаа шүү. За. За би дахиад нэг үүш хийндээ копинер болж өгч байгаа. Копинер болж өгөх нь би нөгөө өөрөхөн. Копинер болж өгч болохоор өөрөхөн дараглаа дэмжихгүй зүгээр юулээ. Нойр сэргээдэг л копи. Нэр хэсэг гэдэг уур жүлгэн мөрч хэрэг.